Оримдрын үзэгчтэй коронавирусын сүүлдтэй хатуу хөлөөрөөний үд үзэгч та бүхэнд бид за дархлаагаа дэмжих, эрүүл мэндийн хамгаалах чиглэлийн тухай би та бүхэнд нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвтэй хамтран үзэгч та бүхэнд бид цуврал ярилцлагыг хүргэхээр бэлтгэлээ. За өнөөдөр манай зочноор нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн хоол судлалын албаны эрдэмтжилгээний ажилтан оюун дэлгэр бидэнтэй ярилцахаар боллоо. Бид энэ удаад үзэгч та бүхэнд дархлаагаа дэмжих тухайд хоол хүнсний хэрэглээний тухайд гэсэн одоо хүмүүсийн хамгийн сонирхож асуудаг сэдвийн тухай үзэж та бүхэнд ярилцахаар боллоо. Бидний урилгыг хүлээж авч ус үзэж тат маань мэдээлэл хүргэсэн тань баярлалаа. За та бүхэнд ч гэсэн баярлалаа. За хатуу үлрэний үед одоо хэн болгон гэртэй байна. Тэгээд дархлаагаа дэмжээ гэвэл эмч мэрэгжлэхнүүд ерөнхий тийм одоо зөвлөмж мэдээлэл өгдөг. Тэгээд хоол хүнсний тухайд ер нь яаж дархлаагаа дэмжих боломжтой гэж үзэж байна. Одоо хавар цаг бол одоо монголчуудын хувьд бол их ядардаг юм, туйлддаг юм үлрэл шүү дээ. Тийм учраас хатуу үлрэний үед ер нь үзэж та бүхэнд үзэжтэй хандаж та ямар зөвлөгөө өгмөр? За тэгэхээр ер нь бол одоо бүгдөө гэртээ байцгааж байгаа тийм ээ. Тэгэхээр ер нь хоол хүнсээ тохируулж хэрэглэх, зөв хэрэглэх бас шаардлага тулгарч байна. Дээрээс нь бид нар дархлаагаа хэрхэн ямар хүнсээр хоол хүнсээр дэмжих вэ гэдэг. Тэгэхээр ерөнхийдөө Монгол хүний онцлог бол ерөөсөө өөрөө мах, бараг бүх айл бол мах идчихэж байгаа тийм ээ. Мах маань өөрөө маш өндөр ач холбогдолтой. Үл орлогт амин хүчилгээд одоо тэр 8 амин хүчлийг бол бид нар махны гаралтай сүү цагаан эдэнээс авдаг. А мөн уургийг амтны гаралтай уургийг бол махнаас авч байгаа. За махны талаар бол бүх хүн махыг одоо бас хэрглэж байгаа учраас тийм махыг бол ямар ч байсан бол зохистой хэмжээгээр хэрэглэх ёстой. За дараад нь бол ер нь дархлаагаа дэмжихэд бид нар энэ жимс хүнсний ногоо тийм ээ бол бас түлхүү хэрэглэх ёстой. Тэгэхээр жимс бол өөрөө нөгөө за зарим одоо жишээлбэл чацар гам, анс, нэрс, нохон өвшөө, за ногоонуудаас болохоор брокколи, ногоон навчит ногоонууд тийм ээ, бууцаа, жууцаа гэх мэт ногоонууд маань витамин С-гэр баялаг байдаг. Одоо энэ хөл хорионы үед хүмүүс бас одоо витамин С сайн уух ёстой юм байна тийм ээ. А дээрэс нь Д витамин уух ёстой юм байна гэд ингээд худалдаж авч хэрглээд байдаг. Тэгвэл бид нар бол хэрвээ одоо тухайн айл одоо саяны хэлсэн ногоонуудыг хэрглэдэг бол ерөөсөө тэр витамин С-гээ хоол хүнсээрээ хангалттай хэмжээгээр авч яана л гэсэн үг. Тэгэд а хэрвээ одоо бас яг саяны хэлсэн одоо жимс тийм ээ чацарган тэр ногоон навчит ногоонуудаа баг хэрглэж байгаа бол нэмэлтээр одоо витамин С-гээ авч хэрэглэн тэрнээс биш хүн болгон одоо бас витамин С-г одоо 1500 гэдэг юм уу тийм бас нэг юу яваад байгаа. Тэгэхээр энэ маань бол бас тохиромжгүй. Хэрвээ витамин С-гээ одоо Vitafeed гэхтэл 1000 мг витамин С агуулж байгаа. Vitafeed-ийг та өдөрт нэг удаа уудаг бол хангалттай. За дараагийн нэг асуудал бол мэдээж одоо сүү цагаан эдэг бол өдөр бүр одоо болж өгөл одоо өдөрт нэг аяг сүү нэг аяг тарг ууж бас хөвших хэрэгтэй. Тэгэхээр энэ хөл хорионы үед бол хамгийн гол нь хүмүүс бас яг гэр бүлэрээ байгаа учраас энэ зөв хооллохын дадлуудыг бас ичмэсчий бол зүгээр тий. Тэгэхээр өглөөний цайгаа тогтмол цагт уудах. За өглөөний цайндаа бид нар аль болохоор үр тарианы төрлийн бүтээгдэхүүнийг хэрэглэдэг. Үр тарианы төрөл маань ч гэсэн бас энэ дархлааг дэмжиж өгнө. Гидсний ашигтай бактериудыг нэмэгдүүлдэг, тийм ээ. Тэгэхээр энэ насанд хүрсэн хүмүүс бол мэдээж одоо хар гурлын бүтээгдэхүүн, хар будааны төрлүүдийг бол түлхүү хэрэглэнэ. Хэрвээ бага насны хүүхэдтэй айл байх юм бол айл болохоор хоёулынгийн 50-50%-аар хэрэглэх хэрэгтэй. Үр тариа бол мэдээж ургамлын гаралтай уургийг хүний биед өгчдөг учраас бас одоо таны дархлааг дэмжин. А та дүүлээ одоо монголчуудын хувьд бол махны хэрэглээ их өндөртэй гэж ялангуяа биднес их мах иддэг. Тэгээ одоо юу гэдэг гэртэй байгаа энэ үед зарим хүмүүсийн зүгээр ингээ анзаараад тахаар их одоо мах хэлхэл их ахсар хэрэн чанж иддэг нэг дор тий. Энийг юу н та мэрэгжлийн хүний хувьд юу гэж хэлэх вэ? Нөгөө талаараа одоо зарим хүмүүсийн хэлж байгаагаар бол энэ ковид үед чинь шүл их сайн авах хэрэгтэй юм байна шүү гэдэг чинь. Манай тийм ам дамцсан яриа яваад байна. Энд дээр юу н тавс мэрэгжлийн хүний хувьд бас нэг тайлбар. Хоногтоо монгол хүн бол нэг 190 грамм орчим махыг л хэрэглэх ёстой. 190 грамм. Насанд хүрсэн хүн 100 за одоо дахиад шувуу өндөг нийлээд. За хэрвээ зөвхөн дангаар нь махаа хэрэглэе гэвэл 120 грамм мах дангаар нь малын махаа дангаар нь хэрэглээд шувууны мах 30 грамм, өндөг одоо 10 грамм ч гэдэг юм уу ингэж хэрэглэх ёстой. Хэрвээ өндгөө хэрэглэхгүй байгаа шувуу дахианыхаа махыг хэрэглэхгүй байгаа тохиолдолд заг шувууны мах хэрэглэхгүй байгаа тохиолдолд бол ерөнхийдөө махаа нэг 160-180 грамм орчим хэрэглэхэд тохиромжтой гэдэг.
тий тохиромжтой. Ер нь бол махны хэрэглээ ихснэ гэдэг бол мэдээж уургийн хэрэглээ ихснэ гэсэн үг тийм ээ. Тэгэхээр уургийн махаа хэтрүүлж хэрэглээд ах юм бол би бас сөрөг нөлөөтэй. А манай мал одоо Монгол малын мах бол маш их ач холбогдолтой. Бэлчээрийн малын гэдгээр өндөр одоо шимт хэвчлэлтэй ашиг ач холбогдолтой мах байдаг. Тийм учраас яг ер нь бол зохистой зөв хэмжээнд нь хэрэглэх юм бол одоо хүний биед маш их шимт хэвчлэлтэй сайн талуудтай. А хэтрүүлж хэрэглэх юм бол мэдээж одоо махыг хэтрүүлж хэрглэж бол болохгүй. Ер нь хэтрүүлж хэрглэх юм бол уургийн илүүдлэл гэдэг маань хүнд эмгэгийг үүсгэнэ. Ер нь бол одоо үе өнгөчний өвчлөл тийм ээ одоо даралт ихсэх зүрх судасны өвчлөл одоо тэр ер нь бол ямар ч байсан тухайн хүн одоо тохиролж хэрэглэх ёстой нэгэн бас олон уургийн илүүдэл гэдэг маань би дэмгэг үүсэх учраас махаа ер нь зохистой хэмжээнд нь л тохиролж хэрэглэх юм бол хамгийн чухал. Та дөрөв одоо ярьслахныхаа дундуур цохол дуртад орхилоо. Одоо гэртээ байгаа энэ үед бол ингээ гэр бүлэрээ ингээ эрүүл хооллоод сурчяа гэж. Одоо өглөө юм идэх юм байна, өдөр юм идэх юм байна, орой юм гэж. Таны түрүү яриан дээр ингээ сонслоо. Жимсний хэрэглээ одоо ер нь бол их чухлаа гэж. Ялангуяа одоо юу гэдэг нь монголчууд бол жимс их төдийлөн хэрэглээд байдаггүй. Тийм учраас та юу гэж зөвлөмөр байна одоо? За тэгэхээр мэдээж одоо айл болгон алим аваал, жүрж аваал тийм ээ? Тэр одоо жимснүүдийг яг энэ одоо ширхгийн төр жимснүүдийг аваад хэрглээд ах боломж бололцоо нь бас ямар байхгүй байгаа тийм ээ. Тэгэхээр бид нар ер нь манай Монголд тариалж байгаа чацрагн анс нэрсний өтгөрүүлсэн жүүс байна. Энэ маань өөрөө бол ерөөсөө витамин С-ийн агуулмж өндөртэй. Олон одоо аминд юм үүдийн агуулмж өндөртэй учраас энийг одоо нэмэлтээр авч хэрглэж байна. Чацрагн нь бол одоо цацэл дээр хайрцангу бас хямд үнэтэй хүн болгон хэрглээд ах боломжтой байна тийм ээ. Дээрээс нь ногоонууд дээр бол ер нь бас нарийн ногоонуудад витамин С агуулагддаг. Түрүү брокколи, бууцаа, ногоон навчит ногоонууд гэж хэлсэн. Тэгэхээр ер нь бол одоо айл хүн болгон л одоо энэ ковидын үед бас чацрагн хэрглэж байгаа. Тэгэхээр энийгээ бас хангалттай хэмжээгээр ам бүлдээ одоо ингэ хэрглээд ээж олно. Хоол бол одоо им гэж манай судлаач нар ярьдаг. Тийм учраас тааруулж идэвэл одоо ялангуяа энэ хаврын үеэр Монгол хүн дээр илүү их хэрэгтэй шүү гэж ярьдаг. Одоо эрүүл мэндийн яам болон босоод хүмүүсийн зөвлөгөө харж хахад өдөр болгон шахав ээлж шингэн юм их сайн уу? Халуун бүлийн юм их сайн уу гэж. Та энэ халуун бүлийн шингэн юм одоо гэрийн нөхцөлд юу уувал илүү их тохиромжтой гэж өнөө зөвлөмөр. За шингэн юм дээр бол ерөөсөө бид нар айл болохоор ус тийм ээ буцалсан усаа уу. За дээрэс нь цай, хярам одоо тухайн айл жимсний шүүс, махны шүл ямар одоо шингэн зүйлийг бүлээнээр нь ууж эргэлэх боломж байна. Тэрийг л хэрэглэнэ. А ус бол ерөөсөө энэ вирусын үед одоо энэ хоолойг тийм ээ чиглэж их ерөөсөө вирусын ихний хаалт. Тийм учраас өглөө босонгуудаа нэг 2-оос 1-ээс 3 аяг чаддаг бол 1-ээс 3 аяг ус уугаад тэгээ өдөр тутамдаа бол баг багаар усыг ууж шингэнийхээ хэвшиг хэрэгтэй шингэнийхээ хэрэглээг нэмэгдүүлээд хүүхдүүдтэй ч тэр насанд хүрсэн хүмүүсээ ч тэр ер нь бол усаа баг багаар уух хэрэгтэй. А дээрэс нь одоо нөгөө цайгаа халуунаар нь тий цай бол одоо Монгол хүний одоо бас байнгын хэрэгэлдэг хэрэглээ. Цай бол бас ач холбогдолтой. Цай, хярам одоо тухайн айл одоо юу халуунаар нь ууж болохоор байна тийм ээ. Айл болохоор л энэ ковидын үед халуун бүлийн шингэн ямыг сайн ууж бас тархлаагаа дэмжинэ гэдэг ааш тийм. Тэгэхээр тэр бүгдийг л хэрэглэж олно. Дээрэс нь нөгөө шүлттэй хоол, түрүү нөгөө шүлттэй ер нь бол одоо төрөл бүрийн махан, шарсан, хуурсан одоо хоолносоо илүүтэйгээр шүлттэй хоолоо бас илүүтэй хэрэглэх хэрэгтэй хүүхдүүдээс тэр тийм ээ. Айл болохоор шүлттэй хоол хэрэглэж ер нь бас өдрийн хоол юу ямар ч байсан өдөртөө бид нар шүлттэй хоолыг л одоо бас хэрэглэх хэрэгтэй. За энэ мэдчингээр л ер нь бол одоо тархлаа дэмжих хүснүүд бол бид бүхэнд ингээд бэлэн байж байгаа. Яг ковидын үед гэж тусгаалсан одоо тийм хүнс байхгүй. Бидний одоо боломж байна тий. Бид нарын энэ өдөр тутам хэрэглэж байгаа бүх хүнс маань тархлааг юм тархлааг бол дэмжин. Тийм учраас айл болохоор зохистой зөв хэмжээгээр зөв хуваарлттай л ингэж хэрэглэвэл хамгийн чухал. За танд баярлалаа. Хамт үзэн үзэж та бүхэнд баярлалаа. Би та бүхэнд мэдээллийг хүргэлээ. Дараагийн ярилцлагын дугаар хүртэл түр баяр та. Баярлалаа.